Монголын үндэсний олимпийн комитетийн мембер спорт суваг Steppe Arena-гаас шууд амжуултаа үзэж та бүхэн дүгнэлтүүд өнгөрөж байна. За яг энэ ордонд Шафтер Кен 18 хүртэлх насны хүүхдүүдийн Ас тим аврах шалруулах тэмцээн үргэлжлэн явагдаж байна. За үзэж та бүхэндээ бид өнөөдөр эхний тоглолт болох Арабын нэгдсэн эмирт Тайландын шигшөөгүүдийн тоглолтыг шууд амжуулт өнгөрүүлээд за Тайландын шигшөөг явууд өнгөрсөн жилийн тэмцээнд төрүүлсэн аврагын цомыг хамгаалагчийн дүрээр тоглож тоглолтын эхнээс илүүрчэн тоглолтыг үзүүлж байсан ч Арабын нэгдсэн эмирт туссан шигшөөгийн хувьд энэ тоглолтод 6-2 хэрцээгээр хожил байгууллаа. За өнөөдөр үзэж та бүхэндээ бид нийт 3 тоглолтыг хүргэнэ. За яг одоо Туркменистан, Узбекистаны шигшөөгүүдийн тоглолт бидний хүлээж байна. За энэ тоглолтын дараа Монголын шигшөө баг Ираны шигшөөгтэй тоглох юм аа. За ингээд үзэж та бүхэн Узбекистан, Туркменистаны шигшөөгүүдийн тоглолтыг бүгд авч үзнэ. За эхэн мөндөд үзэгчтэй Монгол улс Улаанбаатар нийслэл Улаанбаатар хотно Степе Аренад Азийн 18 хүртэлх насны шавтокийн цомын авраг шалгуулах челленж кап тэмцээн үргэлжлэн явагдаж байна. За ингээд баг тамирчдыг танилцуулъя. За ингээд эхлээд Туркменистаны шигшээ. За Узбекистаны шигшээгаас танилцуулж байна. Рустам Эргашев, Сергей Попов, за Лорен Петросян, за Багаттинов, Ганиев, Дадаходжев, за Рустам Ханов, Рахимов, за Рахма Тулаев, за Рашитов, Алух Махмедов, за Мурзабаев, за Семенов, Равшанов, Попов, за Абдов, Васиков, за Бохотривов, гэсэн одоо тамирчид бүгд багтжээ. За багийн дасгалжуулагч Артур Фахруддинов Узбекистаны шигшөөгийг дасгалжуулна. Яа тэгвэл Туркменистанд мөн одоо 20 тоглогч Монгол улсад хүрэлцээрэд байгаа. За Влад Зихратив, за Гунажов, за Гуванжов, за Мухиев, Исаев, Архипов, за Беглиев, Оразов, Желтьяков, Дурдаев, Ашьяров, за Алис Керов, Атеев, Атаев, за Башимов, Какаев, за Розмер Ратов, за Бабаев, Гурбандер Даев, за Хабризов гэсэн одоо тоглогчд байна. Багийн дасгалжуулагч Жербаров, Гуванч Мират гэсэн одоо дасгалжуулагчтай Туркменистаны шигшээ баг тоглоход бэлэн болжээ. За ерөнхийдөө Орос Шиголт, Узбекистан, Туркменистаны одоо шигшээг тамирчид ерөнхийдөө Орос Шиголт ийм тамирчид өнөөдөр бол Азийн 18 хүртэлх насны өсвөрийн аврал шалгуулах тэмцээний 2 дахь тоглолтыг орондоо ихэд бэлэн болсон байна. За эхлээд бол бид Тайланд болон
За энэ тэмцээнд бас өндөр амжилттай бас оролцож байгаа. Арабын нэгц эмэрт улсын шигш явагуудын тоглолтыг үз сонирхсон. За тэгвэл одоо хоёр стан буюу Узбекистан, Туркменистаны багийн тоглолтыг үзэн авцгаая. За хөл өмгөр бол ерөөхдөө Узбекистан бол одоо маш өндөр хөгжилтэй. Ер нь багийн спорт өндөр хөгжсөн ийм улсын нэг ээ. Зангат талбайд могоон цагаан өмсгөлтэй Узбекистаны шгшэвгийг зарлан дуудаж гаргаж ирэхэд бэлэн болжээ. Я бид бүхэнд шүүгчдийн багийг бол танилцуулж байна. За Монголын одоо шүүгч одоо өнөөдрийн тоглолтыг шүүм явуулна. За нэрний Тэмүүжин, за Мухаммед Фарис Хаким Юсуф. Сүүм одоо шүүгчд өнөөдрийн тоглолтыг шүүм явуулна. Пак Жунсо гэсэн одоо ийм гурван шүүгч өнөөдөр бидний болно. Мэдээж одоо улсын зэрэглэлтэй Азийн шилдэг шүүгч нар ирсэн байгаа. За ингээд баг тамирчид талбайд гарч за энэ тоглолтын нь бол би алдартай хэлсэн одоо танилцуулах арга хэмжээнд бол эхлэх гэж байна. Зангад хөг цэвэр өмсгөлт баг тамирчид Туркменистан харин цагаан ногоон өмсгөлт Туркменистан өсөн баг тамирчид юм аа. Ба Туркменистаны багийн ахлагч Алан Мухиев болон тэгвэл Узбекистаны багийн ахлагч Жасурбек Сам Ханов. Тосно. За Узбекистан улсын засгийн жүлдэгч. Бахрутино. За Туркменистан цэнэ сонжуулагч Жирбаров. За ногоон цагаан ногоон өмсгөлтэй баг бол Туркменистан, төгөлбөх цэнгэр өмсгөлтэй Узбекистан. Сүм баг тамирчид байна. За ингээд 18 насны Азийн аварга шалгуулах тэмцээний тойргийн хоёр дахь тоглолт эхлэхэд бэлэн боллоо. За өдөрт 3 тоглолт явагдана. Маргааш мөн 3 тоглолт явагдана. Нэг баг 5 тойргийн тоглолт хийж хамгийн олон хожилттой, хамгийн олон гоолын зөрүүгээр өрсөлдөгчөө хоцсон баг бол одоо энэ удаагийн Азийн 18 насны Шаптокийн аварга шалгуулах тэмцээнд төрүүлнэ. За тэгээд багуудын амжилт тэнцэх. За жишээлбэл 4 хожиж 1 хожигдсан ч хэлдэмүү те. За ингээд амжилт хожил хожлын тоогоор тэнцвэл хоорондын тоглолт за мөн 3 баг тэнцвэл тэгээд голын зөрүү гих мэтчлэн одоо зүйлсийг харж энэ удаагийн тэмцээний аврагыг тодруулна.
За Зүбстаны багийн товтлогоо. За. Чигүүсэлсэн дамжуулт өгсөн тэнд нар нь хүн байсан. Бүгд яг төвдөө байсан учраас бүгд шав алдсан. За Туркменстаны товтлогоо. За баг зэрэг халаад бас жоохон дутуу байна. Тэгээд би бас жоохон хатуу байгаа учраас баг зэрэг алдаа гаргаад шавыг бол одоо хүлээж авч чадсангүй. За хоёр багийн тоглолт үнэхээр ширүүн мөсөлтөнтэй эхэлж байна. За гурын шугам өгчгүүгээр давсан. За Туркменстаны багийн тургуулын талбайд фейс оф шай булаацлалтан. За хурдан тоглоход шилдсэн хамгаалагч төрүүлж хүрлээ. За мөн л төгөө тоглолт. За Туркменстан улсын товтлогоо хэрхэн өргөнөхийг харъя. За шавыг одоо хүлээж авах боломж. Араахан анзаарахгүй байж гад шав алдсан. За улмаа. Өзбекстаны товтлогоо. За хамгаалалт маш гоё болсон тэгээд. Хаалгач. Шавыг авч байна. За арааны тав дээр бол Туркменстаны шигшээ огт багийн ахлагч Алан Мухаев. За довтлогоонд Элман Исаев. 7 дугаарта мөн довтлогоонд Матиев Архипов, 8 дугаарта Сократ Беглиев гэсэн одоо тоглож байна. За. Сая бол яг гарааны тавтаас хоёр тамирчин солигдсон. Хоёр тавтаас Назар Оразов ирсэн. За хоорондоо тэр сайхан тоглолт Беглиев. За Оразов, Назар Оразов талбайд орж ирсэн тоглож байна. Хамгаалтыг хэрэгжүүлж байгаа. За хаалган дээр Туркменстаны 20 дугаартай алгач Танир Берди Гуан Жоу Жоуан байна. Багийнхаа ер нь бол одоо 2 номерын алгач Влад Зихративийн Зихратихийн хувьд өдрийн тоглолт харахан бэлэн байгаагүй юм болоо да. Багийн хоёр дахь хаалгачаа Туркменстаны шигшээгийн талбайд тоглож байгаа юм байна. За тоглогч торгуулсан. Өзбекстанаас тоглогч торгуулсан. Ингээд Туркменстан нэг тоглогчийн илүүтэй болсон. За цохираас нь зуураад шүүгчээс торгуулчихж байгаа юм байна. За Туркменстаны довтлогоо. За Назар Оразов. За Назар Оразов дээр баг зэрэг автаа гаргасан. За ингээд Өзбекстаны тургуулын талбай тоглолт үргэлжилж байна. За сая Туркменстаны 2 дугаартай
Магийн тоглогч Исаев шууд алгаруу чиглүүлээд шийдсэн боловч амжилтгүйсэн. За өнөөдөр бид энэ Туркменстанаас 2 дугаартай Исаев, 7 дугаартай Архипов, 8 дугаартай Биглиев гэсэн одоо тоглогчдыг сайн анзаарч тоглох нь дэ. А Туркменстан та манай Монголын Шигшээвагийн хувьд ирэх мигмар гарагт бол тоглохоор байсан. За тэгээд Узбекистантай лав гарагт. За тэгээд хамгийн сүүлийн тоглолтоо буюу тэмцээний хаалтын өдөр 17-нд Тайландтай тоглоно. За өнөөдөр бол Ирантай маргааш Арабын нэг цэмэрт улсын Шигшээвагтай тоглоно. За бид тэгвэл Узбекистанаас голгол тоглогчдыг одоо анзаарах ёстой. Манай бас одоо тамирчдын хувьд голгол тоглогчдыг байндаа бас одоо хаваарнд авах ёстой. Энэ тоглогч нь Дадах Жаев гэдэг одоо Альберт гэдэг тамирчин байна. 16 дугаартай. За 88 дугаартай багийн тоглогч Рустам Ханов мөн багийн гол тамирч аа. За энэ хоёр улсын багийг бол манай тамирчид бол энэ заавал хожих ёстой улсын тоонд бол тооцоолж байгаа шүү дээ тий. Энэ хоёрыг улсыг заавал хожих ёстой. За тэгээ 11-р эмэгт улсыг улстай хийх маргааш буюу нэм гаргийн тоглолтод бид оноо авах зайлшгүй шаардлагатай. Тэгвэл одоо энэ залуучууд маань өссөн үр дүнгээ энэ тэмцээнд очих боломжтой. За хоёр багийн тоглолт бол ерөөхдөө дамжуултууд ихвчлэн зохилж байна. За хамгийн сүүлд бол Туркменстан ирсэн санагдаж байна. За Узбекистан бол пүргаригт ирсэн. Тэгээд нэгээс хоёр бэлтгэл хийгээд л тэмцээндээ оролцож байна. Эхний тоглолтоо хийж байгаа. За Туркменстаны дотлогоо Дотлог тасалсан Попов. За Поповын дотлог мөн тасалж байна. За биеийн хүчний тоглолт хоёр багаас бол ерхэн тодорхой. За хүчээр илүүр гисэн дээр нь дамжуултууд, за хүчтэй цохилтууд хоёр багаас хойлонгаас нэрн. За Узбекистаны Шигшөө гихний аюул тарих ус цохилтыг хийлээ. За Туркменстаны хаалгач Танри Берди Гуанжо энэ цогцолтыг аюулгүй болгож байна. За ахトゥ хоёр тоглож байгаа. Хоёулаа гараанд гарч тоглодог. За Матю Архипов урагшаад автсан дотлоо амжилтгүй болсон. Хитрхи урагшаад дамжуултыг өгөөд байна да. За өнөөдрийн тоглолтыг бас одоо Монголын шүүгч Тэмүүчин шүүн явуулж байна. За Узбекистаны довтлогоо хэрхэн өргөнөхийг харъя. За IIHF-а бомба алдсан Туркменстаны довтлогоо. Шохрат Биглиев. Цогтой алдсан. За Матю Архипов. За сүрэг довтлогонд орсон доо. За хараахан шайв бол үүсэнгүй. За Хүсэв. Гурванч тоглогч хаагаад хамгаалаад одоо дундаас нь Туркменстаны тоглогч гарцсан. За
За нэг тандсан цогт хийсэн багта за нэлээд хүчтэй цогт өвсөн хаалганы ажгаар өнгөрсөн. Эргээ цүрэг довтлогоо Туркменстаны Шикшоваг. Шоу шитсэн. За хамгаалагч амжилттай одоо шапын хүчийг сулруулад хаалгач барьж явлаа. Эргээ шив гэд Туркменстаны хаалгач өнөөдөр хаалган дээр тоглож байна. За назар Аразовын хувьд одоо холоос хүчтэй цогтөг юм тоглогч. За сүрэг довтлогоо олдох аюултай учраас шууд урагшаа гаргацсан. Шавиг. За хитрхи бас хош хамгаалалт бас нэлээд сэрэг байна да. Аразов. Хоёр багийн тоглолтын арга барил ерөнхийдөө 4-1 буюу ардаа хамгаалалттай илүү их анхаарч тоглож байна. Туркменстаны довтлогоо. За Мухаев сая Туркменстаны довтлогоог аюулгүй болголоо. А Узбекистаны довтлогоог аюулгүй болгосон байна. За ихний гол орлоо доо. За Узбекистан тоглолтын ихнес илүүрхэж байсан да. Энэ довтлогоонууд нь ч оновчтой болж байсан. Тэгээд ихний гол орж байна. За гол эзэн нь Румстаг Кноп байда. Гурванч хамгаалагчийн дундаас Шэви гой гаргаж өгсөн. Тэгээд энэ гол оруулахаас өөр арга байсангүй. Тэгээд амжилттай боллоо доо. За ихний боломж амжилттай болсон. За Улаанбаатарны Шикшог тоглолт эхлээд 9 хаалга чигээсэн цогт хийсний эцнийг гол оруулж байна. За эсвэргээр Туркменстаны Шикшогийн хувьд хаалга чигээсэн 1 цогт хийсэн юм үзүүлэлтэй байна. За багийн ахлагч гол оруулсан байна. Узбекистанаас. Рустам Ханов. За Туркменстаны довтлогоо. Сүлжээгээр 21 дугаарта Шрипов. Орж ирсэн. За сөрөг довтлогоо. Халах чинь эсрэг ганцаар гарсан. За энэ удаа Гуанжоу. Амжилттай амгалаа. За Тандри Бэрди эхлээд нэг гол олдсон. Энэ бас нэлээд аюултай тоглоо явуулсан да. Амжилттай сонгосоож удсан. За цогт бол сайн болоогүй юм байна. Гуаньоо. За атгаж гаргаж өгсөн. За гэхдээ шап бол Узбекистаны Шикшоваг. За багийн ахлагч. За энэ тоглогчийн ур чадварч гайхалтай байна да. Гол орчээ. Хаалгачийн хоёр үлийн завсраар. За үнэхээр өндөр ур чадвартай тоглолтыг үзүүллээ шүү дээ. Сая. Рустам Ханов. За хоёр ч одоо хамгаалагчийг хуураад хаалгачийн эсрэг ганцаар гарсан. Тэгээд дамжуулт өгөх гэж одоо зангаад хоёр үлийн завсраар бичиж байна. За бид Арабын нэгдсэн эмэрт улсаас хаалгач болон тоглогч Симаны өгсөн одоо тоглогчдыг онцолж байсан бол өнөөдрийн тоглолтод 88 дугаартай Узбекистаны Шикшагийн ахлагч Рустам Хановыг
Я харахгүй одоо дуранд өртөж байна. Энэ тоглолтыг онцолж байна. За хууг нь барьж авсан тэгээд сайн дарж чадаагүй мэт те. Бэлэгрээ дарж чадаагүй тэгээд гүцээгээд шидэтснээр хоёр үлгийн завсраа болгоолжээ. За ингээд хоёр дараалал. Андрей Бердиг яалтанд одоо улаан гэрлээс ачлаа да. За хоёр багийн хувьд бол энэ гол төлөв бол энэ дамжуултаар тийм ээ бүхнийг шийдэж байна. За мэдээж бас ур чадвар шаардж байна. Тэгээд Узбекистаны багийн ахлагчийн энэ техникүүд бол үнэхээр гайхалтай харагдж байна да. За хоёр өөрөө бол ер нь төвийн барилт тоглодог. Хамгаалалт довтлоход одоо шилжиж тоглодог. Хамгаалалт хийгч одоо хариуцч багийн хамгаалагч нартаа тусалж тоглодог. Тэгээд довтлогоо дэмждэг, эхлүүлдэг юм тамирчин байна. За төвөр шайб орж ирсэн. Туркменстаны тоглогч гүцээч чадсангүй. Солилцоо Туркменстаны шиг шоу хийж байна. За Туркменстаны яг үндэсний шигшээ баг нь дэлхийн чансанд бол 48 дугаарт эрэмлэгддэг. За бас л тийм ч одоо хойгоор биш. Чансаны эрэм байдгийн байна. Туркменстаны яг үндэснийхэн шигшээ багт нь. За одоо энэ тоглож байгаа залуучуудаас тэгээд олон улсын тэмцээнд оролцсон, туршлагатай, сайн тоглосон залуучууд бол дэшээ төвшин шүү дээ. За ерөнхийдөө яг үндэснийхэн шигшээ багийн өмсгөлөөр өсвөрийн шигшээ баг нь өмсөж энэ удаагийн тэмцээнд оролцож байгаа. Багийн дасгалжуулагч нь Баярам Альяров гэж одоо ирэх юм ажилддаг юм байна. Туркменстаны яг үндэсний шигшээ багийн дасгалжуулагч нь. За их цохилтыг хийсэн дээ. Рустам Хонов. За довтлог тасалсан. Узбекистаны довтлогоор Рустам Хонов дахиад цохисон. Энэ удаад Андрей Берти аюулгүй болгож байна. Тэгэхээр Туркменстаны одоо энэ шаттокийн хөгжил их хойно гэдэг юм уу одоо 2011 оноос хойш олон улсын тэмцээнд үүнхээс салан тусгаарлагдсанаас хойш оролцож эхэлсэн Азийн авраг. За тэгээд ерөөдөө дэлхийн авраг шалруулах тэмцээнд 2018 оноос хойш оролцож эхэлсэн. А энэ бол одоо зэрэглэлээр бол одоо одоо 4 дугаар дивизион 2 дугаар дивизион гээд явчихсан шүү дээ. За ингээ 18 оноос хойш оролцож эхэлсэн. Яг л. За Монгол улсын хувьд одоо энэ сарын 23-наас Steppe Arena-да за Монгол улс Улаанбаатар хотод одоо дэлхийн аварга шалруулах тэмцээний 4 дугаар дивизионы тоглолтыг хий. Зя Узбекистаны довтлогоо хамгаалалт амжилттай болсон. Туркменстаны довтлогоо сэргээрээ хамгаалалтанд оржээ. За ингээд Ал Мухаевийн цохилт аюулгүй болж байна. За Узбекистаны хаалгач аюулгүй болсон цохилтыг. За Узбекистаны шигшөөг 2 дугаар тавта талбаар оруулж ирсэн.
За Туркменистаны шигшөөгийн тоглоо хэрхэн өрнөхийг харъя. Разовр бол явуулах хэрэгтэй байна да. Хойноос хүчтэй цохилтыг үүсгэдэг. За Туркменистаны тоглоо. Зарим нүд үзэгчтэй энэ тоглолтын дараагаар тэмцээний нээлтийн ёслолын ажиллагаа болно. Харин 20 цаг 30 минутаас өнөөдрийн хамгийн оргил тоглолт болох Монгол улсын өсврийн 18 настай насны шигшээ авах тамирчид Ираны шигшээ авахтаа тэмцээний тэхний тоглолтоо хооронд байна. За Туркменистаны хамгаалалт хаалгачийн одоо амжилттай хасан балтыг онцлж байна. Тэгвэл түрүүн та бүхэндээ Туркменистаны хоккей хөгжлийн талаар ярьсан бол Өзбекистаны яг хоккей хөгжил бас мөн хойгуур за тус багийн хувьд одоогоор дэлхийн чансанд бас 100-аас хойш байранд хөвж байгаа. За шигшээ огн одоо эхний тоглолтоо саяхан 19 оноос л хийж эхэлсэн. 19 онд ер нь олон улсын хоккей холбоонд нэлсэн Өзбекистаны хоккей холбоо 2019 оны 9-р сарын 26-ны өдөр хэлсэн. Тэгээд одоогоор бол ранк буюу хэрэмдэнд бол одоо харахан багтаагүй байна. За Узбекистаны багийн тогтолгоо. За ихэ гол орцсон доо. Хоно хэрцээ 3-1 болж байна. Тун санамсргүй байдлаас л гол орчлоо доо. За таны бэрди өнөөдөр үнэхээр хэцүү байна да. Хаалганд одоо 3 гол олчихлаа. Баг нь агаар дээр ирсэн шав. Зяа тэгээд яг нь зөвшөөрөгдсөн нэг удаа таа тийм ээ. Шууд араараа бариад. Агаар дээр хөвж авсан шавын чиглэлийг өөрчлөөд энэ нь одоо ясаар гол орчихжээ. За энийг бол одоо тооцоогүй байна. Энэ голыг бол тооцоогүй. Шууд одоо алсын шилдэлтийг үүсгэсэн тамирчны цохилт тэр замд яа хөвж явсан шайбын одоо гараараа өрсөн гэж үзээд тооцоог байна. Яг өөрийнхөө яг урд унгаад шууд цогчих юм одоо дүрмд бол боломж байдаг. Зөвшөөрөгдсөн. За хэдий 2 гол оруулсан ч гэсэн ч Узбекистаны багийн тоглоо бол одоо үргэлжилсээр байна. За Узбекистаны тоглоо гаргаад өгсөн. За хаалгач найдвартай байлаа да. Тандри Берди. One job. За холын цохилтыг хийсэн дээ. За Тандри Берди ахад аюулгүй болсон да. Хаалгачтай тоглосон. За Узбекистаны шигшөө 3 ш тоглогчоо суулгаад талбаад 3 тоглогчоо гаргалаа. Довтлогоо. За. Одоо 2 дахь тавтаас тэмцээд орж ирсэн байна. За ингээд тоглолт. Туркменистаны багийн талд фэйс оф буюу шабил дунд нь аягаар чидэж одоо булаацалт дуулснаар үргэлжлэнэ. За 3 минут 56 секундын тоглолт үлдээд байна эхний өндөрлөхөд. За 2 3 үед нийтдээ тоглоно 20 минутаар. Тэр нь офис оф буюу ингээд дунд нь шабиг хайж булаацлуулах юм. Одоо акшн бол ергөөдөө эсрэг тал хамгаалж байгаа тал их аюултай байдаг. Шууд одоо шабиг булаацлж байгаа тамирчин хаалга чиглүүлээд чиждэг талтай. Тэгээ хаалгачд бол одоо маш хянуур байхгүй болдгоо хаалгач барьсан. Тэгэд бүрэн барь чадаагүй тоглолт цаашд үргэлжилж байна.
Түркменстан тогтлогоо алга чиглээд шатан шидсэн. За энэ аялга болж байна. Тоглолт үргэлжилж байна. За наа нэг тамирчин байгаа та. Дамжуулт өгөө шуу шидэхүү. За хаалганы хөндлөгч оноод гадар хэсгээр нь араар нь тойроод явчлаа. Юу тоглолтын агуулгаараа бол Узбекистан илүү байна оо тийм ээ. Узбекистан хамгаалалт довтлогоо энэ довтлогоо бол одоо маш өндөр байна шүү дээ. Хинж гарч ирсэн ч уран чадварлаг юм довтлогоонуудыг хийж байна. За ихнийг хүчтэй цохилт хийсэн дээ. За энэ эсрэгээр сүрэг довтлогоо бол аюултай. Аразо. За Аразо. Шав авчиж байна. За довтлогч Сердар Дурдевийн довтлогоо амжилттай болсон. За энэ үдер нь алдаа гаргасан гэж үзээд Узбекистаны нэг товлогч 2 минутын торгууль хүлээж байна. Торгуулийн санал шийдлээ. За хүний илүүтэй болсон Туркменстаны шигшөөг энэ боломжийг ашиглах хэрэгтэй байна. За довтлогч Илман Исаев торгуул хүлээсэн. За маш аюултай хамгаалтыг хийлээ дээ. Узбекистаны шигшөөг Тогтрийг аргалаад танд Узбекистан багийн хоёр дугаартай тамирчин хоёрдаар торгуулийн саяныг хэн За нэг хүний илүү ашиглаж чадахгүй хамтдаа харцгаая. За ер нь яг энэ power play үед хүн илүүтэй байгаа баг гэдэг одоо бүслээд тийм ээ. За голдоо нэг хоёр захт нь хоёр ч юм уу. Ингээд одоо хамгийн чөлөөтэй зөв хоосон үеийг одоо зөв цагаа олоод хоосон байгааг мэдрээд одоо шидэж чадвал гол оруулах боломжтой байдаг. За ингээд Узбекистанаас дахиад нэг тамирчин торгуулчихж байгаа юм байх байна. 34 дугаартай тамирчин Багуттинов торгуулчлаа. За ингээ 2 хүний илүүтэй болсон. Одоо энэ боломжийг л ашиглах хэрэгтэй те. Ногоомсгөлтэй Туркменстан. За бүслээд авсан. За дамжуултыг өгсөн. За энэ дээр одоо голоор зай байна да. За аргашаага өгсөн. Хаалгачийн араар зүүн жигүүрт өгсөн. За одоо хаалга руу шууд шинжих боломжтой. Төвөр 34 тамирч орж ирсэн. За шууд шидэгд. Тийм ч одоо хөдөлгөөн штэ. За эхний тамирчтай өглөж авч чадаагүй. За цаг уусан багассаар байгаа. Дөрөв дэх тоглогч орж ирэхэд шууд шидсэн хаалгачийн хажуугаар. За одоо бол мэдээж Узбекистан Шабиг алсын зайруу аял болгож цаг хожих ийм тактикаар тоглож байна. За 45 секундын дараа Узбекистаны нэг тамирчин орж ирээд дөрүүлээ олно. За бүр хоёр ч хүний зөрүүтэй байх энэ үед л одоо гол оруулж тооны хэрцэг тахиулах боломж тэдэнд байгаа. За маш буруу л одоо шийдвэр гаргалаа да сая. Араар нь дамжуулсан тэр шийдвэр буруу байлаа. За тоглолт үргэлжилж байна. 7 дугаартай тамирчин. За 49 секундын хугацаа үлдээд байгаа ихний өндөрлөхөд. Яа, за хаалганы урд урсаа ирсэн боловч 24 дугаартай Алискеров. Чадсангүй дээ. За ингээд нэг тоглогч орж ирээд 27 секундын дараа хоёр дахь торгуулаад ирсэн тамирчин орж ирснээр 5-5 тоглох болж байна. За энэ сая солилцоон дээр За ингээд 6 тоглогч талбай дээр орж ирсэн байна. Дасгалжуулагч яг нь солилцоогийн хооронд л нөгөө суух ёстой тамирчин суугаагүй юм байна л да. Тэгээд шүүгч үнийг одоо дөрмийн дагуу торгож байна. Ингээд эсрэгээрээ Туркменстан хүн дутуутаа болоод ингээд одоо 20 секундын дараа Узбекистан хүн илүүтэй болохоор орж байна. Сонирхолтой л шийдвэр байна. Хоёр тамирчны илүүгээ ашиглаж чадсангүй шүү дээ. За довтлогоо болохгүй л байна да. За багийн ахлагч 2 голын эзэн 10 секундын хугацаа 9 8
За 5 секунд. Зарда үлдээсэн. Яг ингээд хоёр багийн тоглолтын эхний үе. Хоёр тгээ харьцаатай Өзбекистан улсын гişгшөөгийн төргүүлээр өдөрлөө. За Өзбекистаны багийн ахлагч Ясурбек Рустам Ханов. Эхний үед хоёр голыг оруулж тооны харьцааг хоёр тгээ харьцаагаар Өзбекистаны гişгшөөг хэрвүүлж байна. Ингээд тоглолтын 2 дугаар үеэр хэрэгүүлцгээе үзэгчтэй. Улсын шалтгааны төрөлтөө түүхэнд ихний тоглолтоо яаж өрсөлдөгч байлтаа ухадсан ийм одоо амжилттай байдаг. За би одоо энэ ярьж байгаа мэдээлэл бол тав хүрж байгаа мэдээлэл бол насан туршидтын буюу одоо үндэснийхэн шигшээ багийн талаар ярьж байгаа мэдээлэл юм. За тэгвэл 18-аас доош насныхны хувьд бол бас одоо олон улсын тэмцээнд их оролцож байна. За та бүхэн волонтерс буюу сайн дурынхан за энэ статистикийн одоо багт ажиллаж байгаа залуучуудыг харж байна. А тэгээд олон улсын одоо гин холбооны статистикийн холбооны төлөөлөгч бол эдгээр одоо сая харагдсан дарагдсан сайн дурынханд бол хичээл орч сургалт явуулж одоо ямар үед одоо статистикийн онооноод дүнгууд явагдах уу 50-х уу ямар үед одоо кнопо дарах уу юм статистикийн тоо баримтууд нэг үүдийг бол олон хүний сургалтанд хамруулж эдгээр сайн дурынханд бол хичээл орсон багаа тэгээд Тоглолтын статистик үр дүн бол маш чухал байдаг. Энэ статистик үр дүнгээс гарсан мэдээллүүдийг завсарлагааны дундуур бол одоо хоёр багийн дасгалжуулагчид өгч байгаа. За эхний үед Өзбекистаны шигшөөг 11 удаа хаалга чиг саяултар бус цохилтыг хийсэн байна. Яг хаалга чиг чигсэн цохилт гэсэн үг шүү дээ. За харин Туркменистаны шигшөөгийн хувьд 3 цогцолтыг хийсэн байна. За энэс одоо хоёр багийн хин илүү тоглосон бэ гэдэг нь харагдаж байна. За тэгээ үрдүн бол Өзбекистаны талд байгаа 2 тэг гэсэн үрдүнтэй байгаа. За Туркменистаны шигшөөг тоглолтын төгсгөлд одоо 2 хүний илүүтэй болсон. За гисэн ч энэ боломжийг бол одоо тэдний хувьд ашиглаж үнхээр чадсангүй. Тэгээд тоглолт 2 тэг гэсэн үрдүнгээр үргэлжилж байгаа. За тоглолтын 2 дугаар үе эхлээд Туркменистаны шигшөөг талбаад хүн дутуу тоглолтыг хийн. За тэднээс 8 дугаартай тоглогч Шохрат Биглеевийн хувьд одоо торгуулийн суудалд шилжээд байгаа. За 1 минут 32 секундын дараа түүний хувьд талбад гарч ирнэ. За ингэснээр одоо Өзбекистаны шигшөөг нэг хүний давуу байдлаар тоглолтыг эхлүүлэх юм боломжтой байгаа юм. За эрх мэдүүд үзэгчтэй өнөөдөр тэмцээний зохион байгуулагч Монгол улсын хувьд Монгол улсын 18 төрлөх насны өсвөрийн залуучуудын шигшөөг энэ өдрийн 3 дахь тоглолтыг Ираны багтай байна. Та бүхэн Степ Аренад хүрэлцэн ирж энэ тоглолтыг үзэх боломжтой. За мөн Монгол улсын олон нийтийн телевиз MNB Sport цугийн сошиал хуудас пэйж хуудасаар бас шууд хүлээ авч үзэх боломжтой. Мөн Univision Sky Media 21-р сугаар та бүхэн хүлээ авч үзэх боломжууд байна. За Монголын шигшөөгийн тоглолт бол 20:30 минутаас явагдана. За энэ тоглолтын дараа Өзбекистан, Туркменистаны шигшөөгүүдийн тоглолтын дараа тэмцээний нээлтүүд ажиллагаа явагдана. За тэгээд 20:30 минутаас Монголын шигшөөг Ираны шигшөөгтэй тоглоно. За Монголын 18 хүртэлх насны өсвөрийн баг тэмцээний хувьд одоо 2000 оноос эхлээд за Азийн аврагч дурлах тэмцээний 2-р дивизионы дивизионд одоо тоглож ирсэн юм түүхтэй байдаг. За тэгээд бас хойц олонсын шигшөөгийг хожиж байсан гээд бас түүх байна. За Азийн аврагч шатруулах тэмцээн 18 хүртэлх насны өсвөрийн аврагч шатруулах тэмцээний хувьд одоо 1984 оноос эхлээд
зохион байгуулагдаад 2002 онд хүртэл зохион байгуулагдж байсан. Тэгээд шууд эндээс шууд дэлхийн аварцлуулах тэмцээн болсон. Дэлхийн аварцлуулах тэмцээн 4 дивизион 1 2 3 гэсэн 3 4 гэсэн 4 дивизион зохион байгуулагддаг болсон. За тоглолтын 2 дугаар үе хийсэн. За 1 минут 17 секундын дараа Bylaws талбайд орж ирэх учиртай юм. За хүн хэдий дутууч гэсэн ч талбаа. За Туркменистаны шигшөөг шууд довтлогоныг эхлүүлсэн. За Узбекистаны довтлогоо. За Альберт Дада Хожев довтлогоо хийсэн ч Туркменистаны шигшөөг хамгаалагч аюул болгосон. За Ганаевийн цохилт мөн амжилттай боллоо. За түрүүн оргил маань энэ тэмцээний бас одоо түүхээс тав хүнд хаваалцсан. Тэгэхээр ер нь бол 1984 оноос хойш тэмцээн 2002 оны хооронд 18 жилийн хугацаанд явагдсан. Япон бүгд нэгтгэж дуусан залуучуудын өсрийн шгшээ бол олон тоо төрүүлж байла. За дагаад хочмон 1-р дивизион, 2-р дивизион, 3-р дивизион гэдэг одоо энэ тоглоом байгуулагдсан да. Тэгээд өмнө Солонгос. За хэдэн тайм Шинзилан, за 70 орнууд гэхээр бас Шинзиланд оролцдог тийм. Энэ тэмцээ маань ерөнхийдөө бас Аз 70 орнуудын гэж байгаа ч гэсэн яг 70 орнуудыг одоо төлөөлж ирсэн. Төлөвж ирэх ус улс бол байхгүй байгаа учраас ерөнхийдөө 18 насны Азийн аварга гэдэг. Тавагийн тоглолтоор төгсөж байна. Бүрэн бүтээлээр болсон Канадын яцад 2 төг тоглолтыг Узбекистаны банк төрүүлж байгаа. За эхний үед бол төдийл нь довтлж чадахгүй байсан Туркменистаны шигшөөг тоглолтын 2 дугаар үе эхлээд одоо ширүүн шуургуулсан довтлогыг олноор хийж эхэллээ. За Узбекистаны шигшөөг 2 дахь тавтаа талбад оруулж ирсэн байна. Гадаг хокки спортын төрөл Авлийн Олимпийн наадамд за 1920 оны үйлзүүний Олимпийн наадамд оролцож гисэн. Яг дангаараа Авлийн Олимпийн 24 оноос эхлээд наадамд одоо төрөл улан орсон. За 1998 оноос бас эмэгтэйчүүдийн хоккийн одоо төрлийг бас яг энэ хоккийн спорттой эмэгтэйчүүдийн ангилыг бас оруулж гисэн. Зя хаалгач тамирчдын хооронд баг зэрэг маргаан гэж байна. Гуаньо. За, Шабиг барьдсан багт нь өөрлөн одоо хит бит нь халтсан гэж. Заалсаас шидсэн, алгач барьсан. За, тийм байна, хатгсан байна. Тийм байна. Узбекистаны тоглогч болох. Туркменистаны хаалгач руу одоо барьдсан, Шабиг бариад автсан, эзэмсцэн багт нь бол гэж нэг үтсэн байна аа. Тэгээд өөр тоглогч явна баг зэргийн маргаан үслээ. За шүүгчд хэлэлцэж байна. За бүгд нарын Солонгос ус, Монгол ус. За тэгээд Узбекистаны шүүгч тоглолтыг тэнцэлж байна да. За шүүгчд торгуул өгөхөр болж өгш шиг байна. Багийн ахлагч Туркменистаны багийн ахлагч Мухаев шүүгчтэй уулзч байна.
За хоёр багийн ахлах шууйлал ирээ шүүгчтэй уулзлаа. За ингээд шүү хаалгачтай ойрхон тоглосон Өзбекистаны багийн тоглогчийг тургуч байна. За эндээс хамтаа арцгай Гуаньяууд бариад авсан. За энэ дээр яг илгэрүүнийг хатгасан. Гон 5 дугаартай тамирчин байна. Ця тэгээд өөрийн сэтгэлээ барьж чадлагүйгээр араас нь толгоор нь зөвчөж байна. За хоёр багаас хоёр тоглогч. А турголын санал суулсан байна. За Туркменстаны шигшөөгээс. За хамгаалагч. Назар. Турголын санал суулсан. За Өзбекистаны шигшөөгээс. Усан Рахимов. Турголын талбад. А турголын санал суулсан байна. За ангиснэр хоёр баг. За тооны ярьцаа 2-ыг 2 дугаар уу 17 минут энэ тоглолт үлдсэн байгаа. За мөн бас За ихэд Узбекистаны шишөөгөөс. За бүгд суухна гэсэн суусангүй дээ. 34 дугаартай. Багутинов. Энэ тэмцээн бол 18 хүртэлх насны Азийн судаа цомын авар шалгуулах челленж кап тэмцээн. Тэрвэл 20 хүртэлх насны бас одоо Азийн авар шалгуулах тэмцээн өнгөрсөн жил 2022 оны 7 дугаар сард Тайландд болоход Тайланд төрөлөө Сингапур мөнгөний боловтой Гонконг хүрэл боловтж ирсэн юм байна. Тэр наснаас нь л ялангуяа энэ хоккей спортч тэгш тото насны одоо буюу 18 20 хүртэлх гэдэг нь ингэж тэмцээн аргатай багцдаг 16 хүртэлх 14 хүртэлх гэдэг. Манай Монгол улсын өлчсөн хамгийн өхий албаа. 22 насны зэрэгтэй тэгш одоо нас хүртэлх гэдэг. Өсөн амгуудаа зохион байгуулдаг. 10 хүртэлх, 12 хүртэлх, 14 хүртэлх, 16 хүртэлх, 18 хүртэлх насны одоо улсын амгуудаа тодруулдаг. За уур амьсгал бол маш ширүүн байна. За хоёр тгийн ярьцаагаар тоглолт үргэлжилж байгаа. Туркменстаны шигшөөгийн тогтолгоо бол одоо тоглолтын эхний үед одоо ярьцсангүй баг байсан бол хоёрдугаар үе эхлээд улам ширүүсэд байна. За Узбекистаны шигшөөгийн тогтолгоо бас мөн үргэлжилж байгаа. За стан багийн хаалгач барьж авах. За барьж авах одоо тэр мөчөд хаалгачтай ойрхон тоглосон гэдэг шүүгч тоглолтыг зөксөөж байна. За 18 хүртэлх насны энэ өсвөрийн залуучуудын аврал шалгуулах хэмжээ 2012 онд Абу Дабид зохион байгуулагдсан. Арабын нэгдсэн эмиртийн Абу Дабид. За тэгээд Тайланд төрүүлээд толбай эзэн орон Арабын нэгдсэн эмирт 2 дугаар орнд ороод Малайз хүрэл медаль хүртэж байсан. За Илья Попов. Форм хөдөлгөөний хийгээд. Зя араас нэг хингүү
За энэ тоглогчдын хооронд ч одоо нэлээд олон тоглогчийг хамарсан маргаан үүсгэнтэй. За шүүгчд бүр ингээд салах гээд. За энэ нэг хоккейний тэгэл нэг хэсэг шүү дээ. За энэ олон улсын тоглолт болж байгаа гэдгээр онцлогтой олон улсын одоо хоккей холбооны шүүгчдийн бүрэлдэхүүн ирж ажиллаж байгаа. За сая нэлээд олон тоглогчдыг хамарсан маргаан дэгдлээ дээ. За Солонгосын шүүгч Арабын нэгдсэн эмиртийн шүүгч, за мөн Монголын шүүгч гэдэг гурван шүүгч талбайд ерөөхдөө удирдан явуулж байгаа. За ямар шийдвэрүүд гарах нь хамтдаа харцгаая. За ер нь бол одоо олон улсын тэмцээн, ялангуяа энэ өсвөрийн тэмцээнд бол энэ нудраг зөрүүлэх, гар зөрүүлэх одоо энэ үлийг бол хорчоод байгаа. Яг үндэсний хоккей лиг тийм ээ. Одоо Европын томоохон лигүүд, Оросын кандидалыг ч гэдэм юм уу, иймэрхүү бас одоо насан туршийн үндэсний шгшээгийн тоглогчдын томоохон тэмцээнүүдэд бол одоо нудраг зөрүүлэх үйл явдлууд бол болдог. За эхлээд Узбекистанаас, Туркменистанаас Узбекистаны тамирчин мөргсөн. За ингээд дөрөв тамирчин хамарсан. За бүр тав дахь тамирчин хаалгач орж ий. За хаалгачийн хувьд яг оо ерөнхийдөө салгаж байна. За энэ дээр энэ 6 дугаартай тамирчин, 5 дугаартай тамирчин Орзов. За шүүгчигч удаа хүртэл андуура зөгцсөн юм дүр зураг харагдчихжээ штэ. За Туркменистанаас нэлээн ас одоо хүнд торгуул авах аха, ялангуяа Назар Орозов гэд энэ тамирчин торгуулах болов уу. За ямартай шүүгчд хоорондоо зөвлөлдөж байна. Тоглолт төр зөксөд байна. Тоглолтын 2 дугаар үе үргэлжилж байгаа. За хоёр тоглогч торгуулийн сандалд шилжээд байсан. За Туркменистаны шигшөөгөөс Матио Априпо. За Узбекистаны шигшөөгөөс Самир Мирзаев нар торгуулийн сандал шилжээд байсан. За тэгээд дахиад бас олныг хамарсан үйл явдал боллоо. За Илья Попов маш гоё эргээд хуураад гарсан. Тэгээд тэн дээр нь одоо Туркменистаны шигшөө хитргий шатчуудаа. За шүүгчд одоо ямар шийдвэр гаргах юм бол. За тэмцээнийг зохион байгуулж байгаа зохион байгуулагчдын зүгээс, за шүүгчдийн зүгээс бас нэлээд бас удаа ярилцж байна да. За Узбекистан улсын ахлах холын ерөнхий дасгалжуулагчдыг бидэнд харуулж байна. Артур Фахруддинов. Фахруддинов. За тэгвэл Туркменистан улсын дасгалжуулагч Жирбаров. Гуанч Мират ажиллаж байгаа. За шүүгчд эхэл нугацтай ярилцаж байна да. Сая ерөнхийдөө бол Узбекистаны тоглогч эхлээд портлсон. За тэгээ араас нь 5 орж ирээ, тэгээ Туркменистаны тоглогч орж ирээд, Узбекистаны тоглогч орж ингээд 4-5 тоглогч хэмсэн. За хоёр тамирчин ямар тач туруулын судалт шилж байна. Гол нь яг минут нь хэд вэ гэдэг нь. За 15 минут тэгээд гарцсан байна. Энэ бас их сонирхолтой үйл явдал болсон байна.
энэ үеийг дуустал одоо торгцсон байж болохоор энэ 5 дугаартаа орозоо үеийг 5 минут гэж байна. Цаг нь яваа. 5 минутаар торгсон байна даа. Торгож магадгүй юм шиг байна. За Узбекистаны багаас Зорозо талбаас бүр гараа явчлаа. Хувцалхөрөө рүү явж байна. Зорозо. Удуудаг үйлдэл хийсэндээ. За 17 дугаартаа. А багийн ахлагч шүүгчтэй болж байна те. Мухан юу? За Илья Попов Узбекистаны шигшөөгээс буруулын сандал шилжиж байна. За магадгүй бас одоо сая маргаанд оролцсон тамирчдыг энэ үеийг дуустлч гэдэг юм уу? Бас одоо тоглолтоос тэр чигт нь бас оролцуулахгүйгээр тоглоцсон байж болох юм даа. Хоёр багийн дасгалжуулагчид ээлжилж ирээд л шүүгч нартай уулзч байна. За одоогоор Туркменистанаас хоёр тоглогч. За Узбекистанаас хоёр тоглогч, Туркменистанаас хоёр тоглогч буруулын суудалд байх ёстойгоос 5 дугаартаа Орозовын үед талбаа бүр чөлөөлцөн байна. За Арозовын явд ингээд талбааг чөлөөснөр чөлөөлөх юм бол одоо Туркменистаны шигшөөгд маш хүнд олон доо. Яг тэгвэл одоо багийн гол хамгаалагчдын нэг бол одоо Назар Арозов. За Самир Мирзаев 16 секундын дараа талбаад орж ирнэ. За Туркменистаны багийн тоглогч Матвей Архипов мөн бас 16 секундын дараа орж ирнэ. За Туркменистаны багийн тоглогч голд нэгдсэн байсан дамжуулт ирсэнгүү. За амтаач нэг тоглогч илүүтэй тоглож байгаа. Алга руу шийдсэн дээг өрөнгөсөн. За ингээд Туркменистанаас дахиад нэг тоглогч орж ирээд ингээд тоглогч хоорондын харьцаа за нэг илүүтэй байгаа. Багийн ахлагчийг торгоцсон байна шүү дээ Туркменистанаас. За алмаа хоёу. За Назар Арозов явуулд одоо 5 минутын туршид болох эхгүй болсон. За Туркменистаны тоглоо. Туркменистаны хамгаалалт алдсан да. 7 номерийн тамирчин Мохамед Бахтерев тоглолтоос хасагдсан. Туркменистан багийн 7 номерийн тамирчин Илья Попов 2 минутын тоглолтын мэдээ авсан. За Назар Арозовыг одоо тоглолтоос тэр чигт нь хасчихсан юм байна. За ямар гоё хураад. За харин гүцээ чадсангүй дэ 88 дугаартай. Багийн ахлагч. За түүний хувьд одоо тоглолтын эхний үед одоо 2 гол оруулсан.
Рустам Ханов. Жасур Бека, Рустам Ханов. Зя халгач баг тал руу цусан амжилт амгалж байна. Туркменстаны халгач. За 97 дугаартай багийн бас одоо гол тоглогч хамгаалагч. Ганев. Ганев тоглож байна. Хоёрын тавтын тоглогчдын талбарт гарснаар хоёр багийн бие бүрэлдэхүүн өрн болсон. Манай цаа хоёрын тавтыг Узбекистаны баг төрүүлж байна. За алдаа гарчээ. 15 дугаартай тамишинг торохоор олсон. За хэдийгээр сая Туркменстан хамгаалаад араас нь одоо энэ 15 дугаартай тамирчин нэхэж явсан ч гэсэн урдаа байсан тамирчныгаа одоо гараас зуурсан гэдэг одоо шүүгч маш сайн нарийн харлаа торогчч байна. За Самир Мирзаев талбайд орж ирэл буцаал суучлаа да. Түрүүн бас туулын санал суугаад байсан. Зя одоо ногоон цагаан өмсгөлт Туркменстан хүний илүүтэй тоглох боломж бүрдлээ. Энэ боломжийг ашиглаж тооны хэрцээг ойртуулах уу юу? Зарцгаая. Зя голоор ирсэн шав замдаа таслагдж байна. 25 дугаартай тамирчин хаалгач урдуур одоо дамжуултыг өгөх гэж байгаа талдсан. Узбекистан шабиг эзэмшиж байна. За хаалгач шабиг аялал боллоо. За Туркменстаны дотлогоо. Я донтон шабиг хайсан. За ингээд Узбекистан багийн ахлагч шабиг эзэмшиж байгаа. Рустам Ханов. За ингээд хамгаалтанд туслаад шабиг өөрөө багийн ахлагч эзэмшиж байна. За эндээс дотлогоог хөрнүүлэндээ. Хүн дутуу байгаа хэрнэ. Одоо тоглолтын санаачлалыг авч тоглож чадчихсан шүү дээ. Узбекистаны хувьд. За ордон дотлогоо. Мост дурсан. Саяв. Саяв шайба алдсан. За шүгэл дурсан. Залсын дамжуулт замдаа таслагдсан 45 дугаартай. Үзвэсаны тамирчин довтлогоо үзэж чадсангүй. Авто Осико байсан байна. За нэг тамирчин аргалаад алга руу шуу шидсэн хаалгач урдуур өнгөрч байна шээ. За Туркменстан. Шави хоошо толцсон. Багийн бие бүрэлдэхүүн бүрэн болсон. Зал Мухаев багийн ахлагч. За 2 дахь тавтын тамирчид орж ирлээ.
За ингээд 5 эсрэг 5 буюу үндсэн бүрэлдэхүүнтэй талбайд бүрэн бүрэлдэхүүнээрээ тоглож байна 2 баг. Зан зүстаны тоглолт бас их хүчтэй үргэлжилж байна. Хаалгаруу шийдсэн хажуугаар өнгө зөрсөн. За багийн ахлагч Мухайевийн хувьд талбайд орж ирсэн. Харин 5 дугаартай багийн гол хамгаалагч Орозовийн хувьд энэ тоглолтод дахин оролцох боломжгүй болсон. За энэ нь бол одоо Туркменстаны хамгаалалтанд бас нэлээ асуудалтай гэсэн үг л дээ. Тэгээд багийн гол тоглогч, гол хамгаалагч Орозов ингээд тоглолтыг арчиж байгаа. За Узбекистаны тоглолгоо. Росян. Зя. Одоо Хотжаев төгсөн. За Петерсян. Магиахлагч. Устамханов. За Ганиев хаалгаруу шийдсэн боловч хажуугаар зүрлөө. За тоглолтын 2 дугаар үеэрхэд талтаа орсон 9 минут 20 гаруй секундын тоглолт. Үлдэж байна. Хоёр тэг харьцаатай Узбекистаны шгшөөг тамирчид тоглолтыг шуурчлан явж байна. За ямар гоё хураад тоглолт өчөв. За харин дараагийн тоглолчдоор очиод шайба алдчихлаа. Багийн ахлагч Устамханов. За ер нь ингээд хоёр багийн тоглолтыг хараад яг шайба эзэмшээд удаан хугацаанд дамжуулт өгөөд одоо минут олон хугацаанд Монголын хүцаанд зүгдээ тоглолтын санаачлалыг авч байгаа энэ дүр зураг бол гоо энэ шайбыг заавал нэг дамжуулж яваад ажиллах юм болж байна. За 8 минут 42 секундын тоглолт үлдсэн. За Туркменстаны шигшөө гарда шайбыг аваад тэндээс тоглоор нүсэн за замдаа таслагдсан. Наа нэг тамирчин байгаа нүүрлүү дамжуулт өгсөн. За энэ удаа харна. За энэ дэр цохорт хүрсэн гэхдээ хамгаалт ихдээ сайн боллоо. За Симеано цохох боломжтой байсан тэгээд цохилтаа алдчихлаа да. За Илья Попов урагшаа шавь гаргаж өгсөн. За энэ дэс хөрөг довтлогоонд орох боломж Туркменстаны шигшөөгт бий болсон. За хамгаалт маш сайн болж байна да. Я 3 эсрэг 2 шууд хаалга руу шидсэн хаалгач амжилттай байсан. За Илья Попов албад орж исэн бай. Хипов энэ нь сатал мөрөлгийн хаалгач. За Узбекистаны шишөөгөөс багийн ахлагч за тэгээд Илья Попов гэсэн хоёр супер довтлогч байгаа да. Довтлогыг найруулна. Өмгийг одоо шайвыг одоо яг хэрэгтэй хүнд нь яг өөх хуваарилтуудыг хийм. За хоёр дахь тавтаас за эхний тавтын 16 дугаартай довтлогч Нада Хочаев орж ирсэн. За ерөнхийдөө эхний тавт тоглолт өгч байна. За тоглолт үлдсэн 7 минутанд баг тоглож байха. Багийн ахлагч Жасубек Рустам Хамов хэрэгтэй. Эхний тавт. За шавиг тасалсан. За энэ дэр алдаа гарсан гэж үзээд зогсоож байна. Тэнцээний ивент дэвтэрчтэй та бүхэндээ танилцуулъя. Эрдэнэс 5 толгой, за мэдээж Эрдэнэ төвлөлтөр, за Бауэр, за Багнуур, Цэд компани, Мобиком, Бласт компани,
Dream City, Global Sports, Hasbank, Ballistwool, Somo, Capitron Bank. Азийн 18 насны шавтайхын цомын урагшлуулах тэмцээний их Монгол улстай их орондоо зохион болоход эдгээр компаниуд бол төсөл дэмжиж ивент тэтгэж нөгөө гайхалтай тэмцээн байна. Зохион байгуулагдаж байна. За Узбекистаны багийн ахлагч сая бас баг зэрэг одоо алдаатай шийдвэр гаргаад хойноо өгсөн. Тэгээд замаасаа тассан бол одоо маш өвгүй тийм сүрэг давтлууд алдах байла. За багийн ахлагчийг тав гарч байгаа хэрэг тийм. Узбекистаны багийн 88 дугаартай Рустам Панов. Бүр арын шугамд ирсэн гэх хамгаалалт туслаад тоглоог эхлүүлж байна. За харамсалтай харин замаасаа шайб таслагдсан. За Петросян шайбыг зүрч чадсангүй. Туркменстан шайбыг зүрчж байна. Я замтын шайбыг Узбекистанаас тасалсан. За багийн ахлагч Рустам Ханов. За дамжуултыг өгсөн. Энэ удаа Дада Хожаев. Үзэж чадсан. Уг нь бол өөрт нь яг чиглээд ирсэн дамжуулалт. Бүгд л чиглэл өөрчлөлөөр гол орох байсан. Тэгээд арай хожимдоо төдөлчлөө л дөө. Шайбанда хөрхийд өрсөн. Шайб харин хаалгач чиглэсэнгүү. Яран тав дугаартай тамирчин. Дистаны. Та хоёр тавтын тоглогч Мирзаев, Мирзабаев. Тоглож тоглож байна. Бигдайо. Сэтгэж байна. Багийн бас одоо 1 дугаар тавт. Тоглох. Сохрат Бигдайо. Багийн дээд ахлагч. За, Рашидовыгин урагшаа гаргаж өгсөн. Шап. Узбекистаны довтлогоо. За Данат Рашидов. За замда хаалтан дурсан. За дахиад Рашидов. За Тимур Камалов. Багийн хада урагшаа дамжуулалт өгсөн. За багийн ахлагч Туркменстаны чигшөөгийн ахлагч Алан Мухаев шүүгчдээр очиод за төвлөсөн гэж үзэж байна. За тийм байна. Төвхөн гацсан байна. За Абду Басиковыг шунгасан тийм учраас хоргуудын санд шилжиж байна. Туркменстаны чигшөөгийн тоглогч Алан Мухаев багийн ахлагч. За Мухаев өнөөдөр хоёр чуудагаа ингээд тургуулын суудалд сууж бага дөрвөлгөн үлдээсэн.
За багийн ахлагч маш гоё дамжуултыг өгсөн. За шидсэн боловч хаалгачийн дээгүр тушаав зүр зөнгөрлөө. За тоглолт үргэлжилж байна. Багийн ахлагч Рустам Ханов шуу шидсэн хаалгачийн ажугаар. Петросян Я хоёрч тамирчин гаргалаад хаалгачийн баруун одоо талаар удаа. Шагын шидэж. Шидсэн шагын зүрж өнгөрсөн сая. Баярлалаа. Узбекистаны довтлогоо өргөжж байна. Зя ингээд маш гоё дамжуултыг ардаа суулгаж өгсөн. Зя. Дадаа хоцоо юу? Арай сурган зөгчүүдээ хаалгач. Гуаньо амжилттай барьсан. Бусны ялгч. 17 настай дамжчин. Зя довтлого гүйцэтгэж багтнал алдаа гаргасан юм байна. Гэтэ яг хаахтар аюултай гэж үзээг учраас тоол цааш үргэлжилсэн. Би өгөөд шууд саад учруулсан юм шүү дээ. За Семир Мирзабаев огшиныг зүтгэхэд болсонгүй дээ. За 2 минутын тоглолт үлдсэн. За Узбекистан Илья Попов дамжуултыг гаргав гэсэн. За Узбекистан хамгаалалт бол одоо урагш гаргаад өгсөн дөө. Довтлогоо үргэлжилж байна. За цохилтыг үүсгэсэн дээ. Узбекистаны баг. За Шонхат Биглаев. Хошо дамжуулсан энэ харин Узбекистаны шигшөөгт довтлох боломжийг олгочлолоо. За Самир Мирзабаев. За хэлт цоглоо. Илья Попов. За 55 секундын тоглолт үлдсэн. Туркменстаны довтлогоо шаб замдаа таслагдсан. Зандис шабыг эзэмшээд авах хэрэгтэй байна да. Төвдрүүд дамжуултыг өгсөн араас орж нэмж гүцэг тоглогч Руслтай шабаа эзэмшиж чадсангүй. За багийн ахлагч Рустам Ханов. Үнэхээр бас одоо мэрэлтэй даашин тоглолттой юм тамирчин байна. Хаалгач руу шуу шидсэн замдаа хамгаалтанд орсон. Дахиад шидлээ. Хажуугаар зүрсэн. За багийн ахлагч шаби гисмж байгаа. Үнэхээр тайван тоглолтой юм аа. Ямар гоё тоглолтыг үзүүлвэ. За ингээд Рустам Хановгийн дамжуултаар Дада Хочаев Тони Арцаг 3 тэг болголоо. За удаашулсан бичлээс та бүхэн 16 дугаартай Дада Хочаевгийн тоглолтыг хараараа. Тэгээд хаалгачийн эсрэг яг өөрт нь ирсэн шайбан дээр ямар одоо тийм тайван тоглолтын үзүүлээд хуур хөдөлгөн нэг зангаал. За эндээс за дамжуулт ирсэн. Зя ингээд нэг баруун зүүн тал руугаа татаад баруун талдаа одоо маш сайхан зай гаргаж өгөөд тоглоо гүзэчжээ. За эндээс их тод харагданаа та бүхэнд. За ийм л одоо тайван тоглолтыг үзүүлээд тооны хацаа 3 тэг боллоо. За үүнээс өмнө бас Туркменстаны тоглогч Узбекистаны тоглогчдэр бас нилээн хүнд алдаа гаргачих шиг болсон. Довтлогоо үргэлжлүүлж байсан учраас тоглолтыг зогсоогоогүй. Зүгээр зогсчихсан тамирчин шууд одоо түлхэцсэн. За ингээ 3 тэг хацаатай Узбекистан тоглолтыг ошуулчих эхлэв. Багийн ахлагч Рустам Хановгийн хувьд энэ тоглолтод 2 гол, 1 голын дамжуултыг өглөө ингээд багийнхаа оруулсан 3 гол, 3 гол нь оролцож 3 оноо авсан байна. Ингээд
2-р үзэгчтэй 3 тэгээр цаатаагаар өндөрлөж байна. За тооны хэрцээ 3 тэг болсон. За 2-р үед Узбекистаны шигшөв хаалга чиглэсэн 12 цогтыг хийсэн. За харин Туркменистаны шигшөв 4 цогтыг хийсэн гэсэн юм үзүүл гарч байна. За ингэснээр 2 багийн тооны хэрцээ 3 тэг Узбекистаны шигшөв тоглолтыг өшөөчилж байна. Тоглолтын 3 дугаар үед хэсэг хугацааны дараа эхэлнэ.
Узбекистаны шигшөөг тоглолтыг тэргүүлж байна. За Узбекистаны шигшөөг эхний 2 үед 32 хаалга чигсэн цохилтыг хийсэн. Харин Туркменистаны шигшөөгийн хувьд хаалга чигсэн 7 цохилтыг гүйцэтгсэн байна. За тоглолтыг хийсэн Узбекистаны шигшөөг За Туркменистаны шигшөө хойно цавиг өгсөн. За багийн ахлагч Туркменистаны шигшөөгийн багийн ахлагч за алдаа гарсан гэж үзсэн байна. За Узбекистаны шигшөө баг. Багаас одоо 2 голыг багийн ахлагч. Ронстам Ханов оруулсан. За 1 голыг бол. За үнэхээр гоё цохилтыг үүсгэлээ. За Туркменистаны шигшөөгийн тоглоо. За Алис Керо. За цохилт энэ удаад хамгаалж байна. Рустам Играшев. Эд болсон багийн ахлагч Жасурбек Румстаханов. За сөрөг тоглоход Туркменистаны шигшөөг орох боломжтой болсон. Сирдар Дурдаев. Цогцолтой хийсэн амжилттай болсон. За Рахимов. Гаргасан да. За. Исаевийн цохилт хаалтанд орж байна. За энэ Узбекистаны тоглогчдын ур чадварыг бас үнэхээр гайхалтай байна да. За багийн ахлагч Узбекистаны багийн ахлагч Румстам Хановын цохилт энэ удаад бас хачраавал чиглэлөө өөрчилчлөө. Ер нь бол Узбекистаны шигшөөг талбаад нь шахсан довтлогоог хийж байна да. Шахсан. Араас үзэгчтэй 11 хүнсний Азийн чатрын ур шатруулах тэмцээний өдөрсөн нээлтийн төлөвлөгөө болно. Тэгэхээр нээлтийн ёслолын ажиллагааны дараагаар тэмцээний зохион байгуулагч Монгол улсын сүрийн шигшээ өг тамирчид за Ираны шигшээ өгтө тэмцээний эхний тоглолтоо харж байна. За тэр багийн ахлагчийн тэр хууралт бол үнэхээр гоё болж байна да. Там ханов те. За түүний энэ ур чадварч одоо
Улсад тэрс одоо олны ялангуяа энэ хоккей мэргэжлүүдийн анхаарлыг ихээр татж байгаа болов. За Ганаивийн хувьд одоо торгуулийн суудалд сууж байна. За инснэр Төркмистаны шигшөө хүн дутуу болж байна. За энэ боломжийг одоо Төркмистаны шигшөөг ашиглах хэрэгтэй. Team Uzbekistan 2 минутаар торгуулсан байна. 97 дугаар та багийн гол одоо хамгаалагч Ганаив. Тогтсон бичиг бүр Төркмистан багийн. За хоккейн ер нь өргөжлөх хугацаа олон улсын дөрмөн одоо олон улсын чанартай тэмцээн үндэсний хоккей гэдэг юм уу. Яг стандарт одоо хугацаа бол 20 минутаар цэвэрээр 3 үе явагддаг. За одоо бол сүүлийн 20 минут ажиллаад эхэлсэн. 10 минут гаргийн хугацаа өнгөрч байна. Зя ингээд Узбекистаны хаалгач Эрга Шевин гахалтаа нэгэн хамгаалт байлаа. Тэр бас хараатай мэдрэмжтэй юм аа. Зя ингээд түүний хамгаалтын харьяа. За шидсэн. За ерөнхийдөө өөрлөм чиглэлсэн л байсан юм байна. Гэхдээ одоо барьж аваад газар ойлгохгүй бариад авах гэдэг бол хаалгач явуур чадвар. Газар ойчих юм бол аюултай. Тэгээд эсрэг багийн тамирчин одоо зөвхөөрөө сунгаад л эсвэл өөр юм одоо лүшгэрээ зөвчгөл гол орох аюултай. За Назар Розов одоо тоглолтыг хөнгөжлүүлэх боломжгүй болсон тоглолтоос хасагдсан. За ийм учраас Жилтяко нэг орж талбай тоглолт байгаа. За сая яг дасгалжуулагчийн арын игнэнд Розовын хувьд суудсан. За одоо баг тамирчдаа дэмжиж байгаа байсан. Зороосо бол яа харахгүй л одоо багийн гол хамгаалагч л та тэгээд бие барь чадлгүй бас одоо залуу тамирчид өсрийн тамирчичүүдээ тэгээд гал халуун нассан дээрээ явж байгаа энэ тамирчид сэтгэлээ барь чадлгүй бас одоо сэтгэлийн хөдөлгөөнөө барь чадлгүй ийм алдаануудыг гаргаж байна. За тэр Орозовыг та бүхэн харж байгаах те. Ард нь дасгалжуулагчийн ард сууж байгаа. За Туркменстаны довтлого бол урагш бидний явахгүй энэ замда таслагдаад байна. За Жилтяко Шевацун Остомханов багийн ахлагч. За өлгөө таалахчихаа араар шабыг өөрийн аюултай бүсэс хурдуулж байна. За шүүгч бол одоо тоглолтын нэг хэсэг гэж үздэг. Шүүгч төрсөн ч гэсэн тоглолцоош үргэлжилж байна. Ингээд төр зөксөөсөн 3 тгээр цатаа Өзбекистаны шгшөөг Туркменстаныг тэмцээний эхний одоо тоглолтонд очиж байна. За ерөөхдөө 6 баг тойргоор тоглоод тэгээ 5 тойргийн дараах байдлаар хүснэгтийг одоо тэргүүлсэн баг. За мөн одоо өөр улсын багтай хожлож ярьцаа тэнцсэн ч гэсэн одоо голын тоогоор голын зөрүүгээр одоо шийдэгдэж торгийн одоо журмаа аврагд тодорно. За хөрөл медалийн гэдэг юм уу аврагд л тоглолт бол ерхэт байхгүй. Лигийн систем торгийн журмаа аврагд тодорулна. За Туркменстаны 7 дугаартай тамирчин чинь Архипов уулсан байна. За харин эсрэгээрээ Өзбекистаны туруулын суудалд суугаад байсан тоглогч талбайд орж ирсэн. За хүн илүүтэй болсон энэ давуу байдлыг одоо Узбекистаны шгшөөг ашиглаж хооно ярьцаг эхлүүлэх боломжтой хилэнд байгаа. Бидний хүн дутуу гэсэн ч Узбекистаны шгшөөг хамгаалтандаа найдвартай байж Туркменстаны багийн хаалга руу одоо хэд хэдэн цохилтыг хийгээд амжсан. За ихэд тооны ярьцаг ахиуллаа да. За голын эзэн нь багийн ахлагч байлаа да. Багийн ахлагч Жасурбек
Рустам хаано хоно ялцаг дөрөвтийг болгож байна. Хэтрик хийлээ, 3 гол хийлээ. За энэ тоглолтын өмнө Арабын нэгдсэн эмэрт улсын багийн тоглогч Семенов покер буюу 4 голыг оруулсан тийм ээ. 5 гол илүү. За 5 голыг оруулсан. Тэгээ мэрэгэн бууч тэнцвэрлэлтийг тэргүүлж байгаа. За тэгвэл араас нь 3 голтойгоор Рустам хаано хэлээд ямарч байна. Тэмцээний тэмцээний шилдэг дуугарч шилдэг мэрэгэн бууч хэлэглийн 5 гэдэг одоо энэ байрал бүр дээр шилдэг дуугарч үзүүлсэн тэмцээнийг тэмцээний дараа болоод албан ёсоор байрал дээр шилдэг дуугарч үзүүлсэн тэмцээнийг тодруулнаа. Тэгэхээр бол энэ шилдэг мэрэгэн буучтын чагсаалтанд бол одоо 2 тэмцээн ил тав орж ирлээ. Эхний 2 тоглолтын дараах байдлаар тоглолтын дэвтэр байгаад Узбекистан багийн 16 намын дамжуулалтаар 88 номын дамжуулалтын Ясар бэг Уста хаду онтой дэвч багтаа 4 цагаар амжилсан орон нэрцээ 4 гэн тоглолтын Узбекистаны баг тэргүүлж байгаа. За 13 минутын тоглолт үлдсэн. За Илья Попов Золиак Семенов зүүн зүгээр тоглоог дэмжиж орж ирсэн. За маш хүчтэй цохилтыг хийж байна да Узбекистаны шишүүгээс. За цохилт нь шууд орсон. Одоо дөрмийн бус хамгаалт гэж үзээгүй тоглолт өргөжилж байна. За Рахимов бас торгуулийн суудалд бас суугаад амжсан да. Улсын Рахимов. За энэ дээр бас контакт үүссэн дээ. За. За ер нь хоёр багийн тамирчид их л сэтгэлийн хөдлөлөө одоо барьж чадахгүй л харагдаж байна. Маш ширүүн тоглолт болж байна да. За Узбекистан шишөө хаалганд 4 голыг алдаад байгаа. За энэ тоглолтын турш Узбекистаны шишөөг эсрэг багийн хаалгаруу 34 аюултай цохилтыг гүйцэтгэж. За Туркменистаны хаалгач Гуаньёвийн хувьд 31-ийг нь амжилттай хамгаалсан ч 3 голыг хаалганд алдсан. За тэгвэл эсрэгээрээ Туркменистан 7 тоглолч. Долуулангийн Узбекистаны хаалгач Эргашев амжилттай хамгаалаад байна. Торгуулийн судалт суулсан минутын одоо хэрцээ бол ерөөдөө ойролцоо 35 минут 33 минут гээд өнөөдөр их олон тоглогчд торгуулаад байна. За Эргашев одоо баруун хөлөөрөө таалаа. За ихэ чавыг тасалсан Узбекистаны шигшөөг. Зя ханаас оогод гараад ирсэн шабыг харан шидэж чадсангүй дээ. Уг нь бол одоо хамгаалагч ардаа хийцэн байсан. Зя Узбекистаны бас гол оруулах нэгэн сайхан боломжийг энэ удаа багийн хөтлөгч Алискеро ла. За араас ус нөхөж орж ирэх тоглож байсан гэдэг. Тэрнээс маш их цохилт хийх боломж байла. Хоёр тоглогч дагаа гараад зөвөр хамгаалагч дагаа гарцсан. За хамгаалагч Зилтьяков. Эхний тоглолт 6-2 харьцаатай Арабын нэгдсэн эмэрт улсын шигшээгийн тэргүүлээр өндөрлсөн. Одоо нэмэх 2 оноотой. Тэгээд 4 шайбын зөрүүтэйгээр одоо нэмэх хэсэг зүйлтер
сэргүүлж байгаа. За тэгвэл тэдний араас одоо энэ тоглолт энэ үр дүнгээр өндөрлөвөл Узбекистаны шигшээг мөн аврал оноотой харин гол алдаагүйгээр нэмэх 4 оноотой гэсэн ийм байдлаар тоглолт өндөрлөвөл одоо голын 0 онооны 0 бол 2 багийн хувьд адилхан болох нь харин илүү гол хийснээр Араб нэгдсэн эмирт улс тэргүүлэх боломжтой харин гол алдаагүй гэдэг үзүүлэлтээр Узбекистаны шигшээг тэргүүлэх боломжтой. За энэ дээр одоо баг өөрийн хаалганда гол оруулах төглөөдөө. За хаалга чиглэсэн цохилтын тоо 36.1. Тоглолтын 3 дугаар үеийг хэлэл харин Туркменистаны шигшээ хаалга чиглэсэн 4 цохилт хийгээд амжсан байна. За энэ хооронд та бүхэндээ бас бусад тэмцээн оролцооны мэдээлэл өгөхөд за энэ тэмцээн 18 нас хүртэлх одоо насны Азийн челленж кап цомын аврал шалгуулах тэмцээн явагдаж байна. За тэгвэл 3 дугаар сарын одоо 12-ноор одоо энэ өдрүүдэд бас одоо 3 дугаар зэрэглэлийн 18 хүртэлх насны дэлхийн аврал шалгуулах тэмцээн болж байна. За 12-нд бол одоо Израиль, Түрктэй, Люксембург, Босни Херцеговинтай, Мексик, Израиль, Исландтай, за Түрк, Люксембург гэдэг одоо улсууд тоглоно. За энэ тэмцээн байна ер нь бас яг зэрэглэл эхэлж байгаа юм байна. Дэлхийн аврал шалгуулах тэмцээн. 18 хүртэлх насны дэлхийн аварга, 18 хүртэлх насны Азийн аварга бол одоо зэрэг зохион байгуулагдаж байна. За Тимур Багатиновын одоо сэйн гайхалтай цогцолтыг хүүсдэглээ те. За ихтэй. За Туркменистаны хаалгач. Тандри Берди аюул болгосон энэ цогцолтыг. За энэ тэмцээн нийтдээ нэг баг 5 тойргийн тоглолтыг хийнэ. За шийдвэрлэх 3 дугаар үе өндөрлөхөд 8 минут 40 гаруй секундын хугацаа үлджээ. За шабыг эзэмшиж явахт нь дундуур нь одоо эсрэгийн хамгаалагч орж ирээд улаасан. За Шафрат Пиглаевийн гоё сухууралтууд байлаа да. За хаад Узбекистаны шишээг тоглох гэсэн. А эндээс үстэл тоглох зохион байгуулалт боломжтой хамдаа болоод шавыг урагшаа гаргасан. За Туркменистаны багийн ээлж нэгэн тоглоо хүн дамжилт болж байна. Сирдар Дуртаевийн тоглолтыг одоо хамтдаа хамгаалж зогсоолоо. Узбекистаны шигшөөг. За энэ тойргийн одоо журмаар өрсөлдөж байгаа учраас бас лигийн хүснэгтийн үндсэн одоо дүрэн болох 3 онооны хоцсон баг 3 оноо авах юм байна. За тэгээд нэмэлт цаг сунгаад эсвэл торгуулийн цогт бол одоо шийд хожигдсан баг нь бас одоо нэмэлт цагийн оноо авна. За тэнцсэн тоглолтын оноо хожигд нэмэлт цаг сунгаж хожигдсан оноо гэдэг оноо байна. Одоогийн байдлаар Арабын нэгдсэн эмирт улсын баг 3 оноотой эсвэл яг энэ хүснэгтийн чагсаалтыг бол тэргүүлж байна. Туркменистаны шигшөөг 4 тгээ ярьцагаар хожигдж байгаа. 6 минут 58 секундын тоглолт үлдээд байна. Өдөртөө 3 үеийн туршид 11 хаалга жигсэн зөвлөлтөд хийсэн гэдэг бол таар үзүүлж үлээ. За эсвэргээр
хамтны үрсэлдэгч 36 хаалгач гэсэн зөвлөлтийг хийгээд байна. Дөрвөн гол оруулсан. Цохилт бүртээ нэг гол оруулсан гэсэн үг дүн гаргаад байгаа юм. Бидний хувьд. За хоёр баг хоёлаа л үндсэн бүрэлдэхүүнтэйгээр буюу 5-5. Тоглолт үргэлжилж байна. Алимын тоглогч, алимын багаас тоглогч тургуулаагүй. А 3 шийдвэрт 3 дугаар бай. Ерхэдөө одоо ононы зүрхөөр тоглолтсон байгаа учраас их хурдан өрнөж явах шиг юм тий. Тоглолт сэтгэл саатсан зүйлүүгээр хөдөлгөөн явуулж байна. За, Узбекистаны довтлогоо. За, хаалганы урдуур зөрлөө. За, замд нь бас одоо чиглэллийг нь өөрчлөх тоглогч байсан бол нөгөө аюултай довтлогоо. Узбекистаны зүгээс ирэх байсан. За, ямар гоё уран тоглолтыг үзүүлж байна. Хоёр тоглогчийг аргалаа дамжуулдагсан боловч багийн ахлагч 3 дахь тоглогч, 3 дахь хамгаалагчийн эсрэг бол одоо төдийлөн сайн тоглолтыг үзүүлж чадсангүй. За, ингээд товтлсон энэ онооны энэ статистикийн зөрүүг харахад л тийм ээ. За, Туркменстан нэг 10 хүрэхгүй товтлогоо тоглолтын турш үзүүлсэн байна. За, тэгвэл Узбекистан одоо 40 гарна. Товтлогоо үзүүлээд шүү дээ. За, энэ гол ерөөхдөө орчих шиг л харагдлаа да. За, багийн 2 дахь тавтын 3 дахь тавтын одоо шилдэг товтлогч Абдувос Сиков. Хоноор цаг 5 тэг гэсэн үрдэнтэй болж байна. За, удаашруулж хамтдаа харцгаая. За, энэ шавтай хоккийн бас одоо спортын төрөл маань их онцлогтой. Маш хурдан хугацаанд л одоо үйл явдлууд өрнөндөө. Тийм байна аа. Хаалганы одоо дээд торыг манай тоцоор аваад урсан байна. Я өөр өнцгөөс удаашуулж харъя. Ардаа маш гоё үлдээгээд. За, энэ 45 биш 15 дугаартай. А, Мирзабаевийн гол болж бүтгэсэн шүү дээ. За, грашив. Хасан. Сэвгүү цохилтэрж байна да. Попов гарсан юм байна да. Хоёр дахь хаалгач гарсан юм байна. Сергей Поповыг тийм байна. Гарсан байна. 49-аас за, багийн хаас одоо их залуухан тамирч байна тий. Самир Мурзаев хамстай давч багта. Сергей Попов гарчснаар хоорондоо цаг хавтыг. Тоглолтыг Өзбекистан баг хэрэгжүүлж байгаа. За, 4 минут 43 секундын тоглолт үлдсэн. За, дараагийн тоглолтод бас Аграшовыг одоо нөөж болох шиг байна. Тийм учраас Поповыг талбайд оруулж ирж байна. Тайланд Мараш Узбекистаны Шагийн хувьд бол Тайландтай байсан баха тий. За, тэгэд Туркменстан Ирантай, харин Монгол Арабын нэгдсэн Эмират улстай Нямгаргийн хүрээнд хоёр дахь тойргийн тоглолтууд байна. За, Маргашнаас ерөөхдөө бас багуудын чанар чансаа танигдаад эхлэндээ хүснэгтийг цаашаад ямар баг тэргүүлэх үү? Цаашаад медалийн төлөө хөрсөлдөөнд ямар багууд илүү ширүүн дайралт хийх үү гэдэг нь бол харагдандаа. Тэгэт өнөөдөр хожил авч байгаа энэ хоёр багийн хувьд маргаашийн тоглолтууд нь их чухал. За, ялангуяа Монголын өсвөрийн шгшээгийн хувьд маргааш өнөөдөр нээлтийн тоглолтод хүрсэн Арабын нэгдсэн Эмират улсын багтай маш чухал тоглолтын хоорондоо байна. За, үүнээс өмнө бол өнөөдөр үзэгчтэй одоо 1 цаг 20 минутын дараа буюу 20 цаг 30 минутаас Монголын 18 хүртэлх насны шгшээг тамирчид тэмцээний нээлтийн тоглолтоо Ираны багийн эсрэг нэ. Энэ тоглолт ч мөн ялгаагүй чухал. Гэн тоглолт бүрдэл одоо жоохон байгаа. Манай тамирчдын амбиц энэ тэмцээнд бол мэдээж одоо цор ганц
цом өргөх юм амбицтай үлдэж байгаа. За, Узбекистаны багийн ахлагчийн хууралт бол үнэхээр гайхалтай байгаа. За, дахин нэг цохилтыг хийсэн. Багатинов. Энэ цохилт дамжилтгүй болсон. За, Попо баг алдаа гаргахад өглөөдөө. За, ерөнхийдөө нэр төрийн гол мөн одоо голын хасах зөрүү үзүүлэлтүүд дараагийн тоглолтод нөлөөлөх учраас Туркменистан энэ Узбекистаны 3 дахь тавтын одоо энэ тоглож байгаа. Хинхэн нь одоо 3 дахь тавтууд байна. Энэ нөхцөл болцоог за мөн одоо хаалгах солигдсон энэ нөхцөл болцоог ашиглаад эсрэг багийнхаа хүч суларсныг нь баг зэрэг одоо хүч суларсныг ашиглаад гол оруулах боломж хүрдэж байна. За, Узбекистаны шигч өгт. За, ахトゥ хоёр талбаад гарч иж байна. За, 17 дугаартаа Илья Попов. За, 40 дугаартаа Сергей Попов гэсэн ахトゥ хоёр талбаад гарч байна. Ахын хамгаалагч дүүн хаалтчаар тоглолтог. За, ингээд ахトゥ хоёр талбаад гарч иж байна да. За, Туркменистаны шигшөөг завсарлага захиасан байна. За, нэг баг нэг тоглолтод нэг л удаа завсарлага захиасан хэрэгтэй байдаг. За, энэ хүү тэмцээний эрхийг 2022 он буюу өнгөрсөн оны 11-р сард Монголын хоккей холбооны дэд ерөнхийлөгч мэрэгэн төргүүтэй холбооны удирдлагууд олон улсын одоо хоккей холбооны баг хурал ээлжид одоо хурлаар өрсөлдөж за Филиппин Куэт гэсэн одоо улсуудтай өрсөлдөж Азийн 18 хүртэлх насны шавтай хоккей Challenge Cup цомын аврал шалруулах тэмцээний эрхийг бол олж авсан. Үнэхээр бас одоо түүхэн үйл явдал болж байна да. Тэгэхээр монголчууд маань ТВ-ийн авраг, ТВ-ийн залуучуудын авраг, за мөн дэлхийн одоо 4-р дивизионы аврал шалруулах тэмцээнийг ингээд энэ 3 сарда өөрийн эх орондоо Steppe Arena-д хүлээн авч байгаа энэ үйл явдал хоккейн холбооны гэлтгүй ер нь бол Монголын спортын түүхэнд тодор тэмдэглэгдэн үлдэх ийм гайхалтай давхар одоо тэмцээн зохион байгуулалтууд болж байна. Түүхэн үйл явдал болж байна. Гадгийн холбооны удирдлагуудтай, за холбооны ерөнхийлөгч Монголын одоо хурлын гишүүн, Монгол улсын засгийн газрын гишүүн сангийн сайд Жавхлан болдын Жавхлан тэргүүтэй холбооны удирдлагуудаас нийт үзэгчдийн хамаас дахин халуун баяр талархлаа илэрхийлье. Одоо 50-60 жилийн түүхтэй одоо Монголын хувьд одоо энэ спорт хөгжөөд, үүсч хөгжөөд, албан ёсны тэмцээн уралдаанаа зохион байгуулагдаад одоо хагас 100 жилийн түүх болж байгаа. Хагас 100 жилийн хугацаа болж байгаа. Ийм одоо урт жилийн хугацаанд ийм хоёр том тэмцээнийг өтгөдөө зохион байгуулах гэдэг бол маш том нэр хүнд эрэг. За, мэдээж энэ хоёр том тэмцээнийг их хурм зохион байгуулахад хамгийн гол үүрэг оролцоо шаардлага хангасан улсын стандарт нийцсэн Steppe Arena-гийн удирдлагуудтай бас халуун талархал төвшүүлье. За, тоглолтын үндсэн цаг өндөрлөлт өдөртөө 2 минут 30 секунд явагцаа болсон. Ерөнхийдөө сая Туркменистаны багийн хасгалжуулагч Жикбаровгийн үлд завсарлага захиалсан нь голын тоогоо зөргөл багасхий тийм ээ. Энэ эсрэг багийн одоо хаалгач сулрцсан байна, солилцоо хийгдсэн байна. Энэ байдлыг ашиглая. Тоглооны тактик баг зэрэг өөрчлөе гэдэг минутын амралт захиалж томчтой заавар зөвлөгөө өгсөн. За, Самир Мирзабаев. За, энэ тоглолтод дөрөвдүгт удаага турвалын суудалд сууж байна да.
За эрүүгээ бариад тах шиг нас мөргөлдөхтөө баг зэрэг хэрэгтсэн байж болохоор л харагдаж байна. За хамгийн олон удаа боргуулын суудлын суудлаа болгочоор тодорч байх шиг байна да. Дөрөв удаа суучлаа. А гэхдээ яг суусан хугацаанд нь баг гол алдаагүй. Энэ үзүүлэлт бол а түүнийг одоо багцэрэг. За тэгээ тоглогч дутуу болсон учраас нөө тавтаа солиод яг үнцэн гарааныхаа тоглогчдыг талбад оруулж ирсэн байна. За Лорен Петерсон, Ганаев. За багийн ахлагч Рустам Ханов. Турмстаны багийн ахлагч тургуулсан. Бас л одоо багийнхаа өмнөөс 3 дахь удаагаа тургуулж байна тийм ээ. 3 дахь удаагаа тургуулын судал сууж байна. Багийн ахлагч Мухаев. Зя. Шитсэн арай өндөр өлгөө шитчлээ. Сая дамжуулт өгөх гэж байгаад зангаж хуурч байна. Тэгээ хаалгачийн баруун дээд одоо мөрөн дээгүүр болонд баг зэрэг онгоцсон зайруу шитсэн боловч чиглэл нь таарсангүй. За Альберт дада хоожи. За энэ тоглолтод бас нэг гоолыг оруулаад амжсан. За ардаа суулгаад өгсөн Туркменистанаас дэмжих тоглогч байсангүй. За багийн ахлагч Рустам Ханов нэг тоглогчийг аргалсан, хоёр дахь дээрээ харин шайба илүү урагшаа тууцсан учраас алдчихлаа. За гэхдээ одоогоор эзэмшиж байна шайба. Узбекистаны доттолгоо. За энэ дээр алдаа гарсан. За нэр төрийн гол орохгүй хамтаа харцгаая. 14 дугаартай тамирчин шидсэн. Хоёр хүлийн завсраар гараагүй юм байна. Гэхдээ энэ дээр араас нь зуурсан гэж үзээд шүүгч торгож байна. За одоо ер нь чөлөө тогтлогоо хийх боломж бүрдэж байх шиг байна да. Туркменистан. За араас нь зуурсан. За зуурх юу ах вэ? Алдаа гарсан байна те. Цохорлуу нь одоо албаар чиглүүлээ цогцсон. Я ингээд Узбекистаны тургуулын талбайд фейсбук болж байна. За чөлөө тоглоогоор бол ирэх үед торгоогүй. Я шуу шийдсэн дахиад алгач барьж авч чадаагүй. Попов ер нь их туршлага багтаа алгач байна тий. Хоёр өгийн тоглолтын үнсэн санд тоглож байна. За залуу алгач Попов. За 52 секундын тоглолт үлдээд байгаа. За хаалганаасаа бас гарсан тэгээд. Зярта маш сайхан мэдрээд өгсөн. Буцаагаад өөрөө авсан. Товтлон шилцэн ихний томчин гаргасан. Хоёр дахь харгалаад гурав дахь дээрээ дамжуулт өгсөн. Арай дэше шидчлээ. 45 дугаартай Абду Боской. За 20 секунд хугацаа. Хаалгач эсрэг гарсан. За Поповыг одоо ер нь туршлага байлаа. Багийнхаа бас одоо залуу хаалгач гээд оргилтер юуд. Одоо гарч ирсэн цагаас нь л ингээд та бүхэндээ хэлсэн. За бас хид хідэн бас хийтээ тийм алдаа гаргах гээд байна. За Поповыг. Гэтэ эсрэг багийн хоёр ч одоо аюултай тогтлогоог бол барьж авлаа шүү дээ. 40 дугаартай багийн хоёр дахь хаалгач Попов. Зя энэ шапик яг өнхөрч явж байхад нь шууд цогсон байна. За 9 секунд. За ингээд алдаа гарч байна да. 1 секундын хугацаа үлдсэн тоглолт. За нөгөө хөл багийн ахлагч уу 17 дугаартай. За тийм байна ингээд багийн ахлагч. Охоёо дөрөвд хүлээгээ тоглох гэж суулаа. Ингээд 1 секундын дараа тоглолт өндөрлөн. За түүний хувьд үнэхээр бас багийн ахлагч оролцож байгаа. Энэ тоглолтод ил тав очгодож байгаа учраас сэтгэл хөдлөлөө барьж дийлэхгүй байх шиг байна. Залуу тамирчин. За ингээ голын зүгээр ерхэд эхний хоёр тоглолтын дараах байдлаар Узбекистаны шигшээ хүснэгтэйг инхөө тэргүүлж эхэлж байна.
За ингээд маргаан бас одоо дэгдэхээс өмнө тасгалжуулах шүүгчд маш сайхан мэдрээд одоо хоёр багийн тоглогчдыг энэ тоглолтыг одоо дуусгаж баяраа тэмдэглэхийг хүсэж байна. Сая Түркменстанаас шууд нэг тоглогч Түркменстаны одоо хаалгачтай хамгаалагчтай маргах төглөөд. За ингээд тоглолт үзэгчдээ 5 тгийар цатаагаар өндөрлсөн одоо энэ тоглолтын шилдэгүүдийг нэрлэж шагналыг гардуулж өгснөөр хоёр хоогийн тоглолт аль биесээр өндөрлөнө. За тоглолтын туршид Узбекистаны шигшөөг хаалгач хийсэн 41 цогцолтыг гүйцэтгэлээ. За харин эсрэгээр Туркменстаны шигшөөг 15 хаалгач хийсэн цогцолтыг гүйцэтгэлээ. Тэгээд 5 тэг гэсэн үр дүнгээр Узбекистаны шигшөөг тоглолтыг дэргүүлж байна. За голын зүрүү гээр бол одоо Узбекистаны шигшөөг цэник тэргүүлж эхэллээ. За Узбекистан хоёрч одоо хаалгач ойлгийн ашиглаж тоглолоо өнөөдрийн нэлтийн тоглолтод. За Монголын үндэсний олон нийтийн телевиз МНБ спорт зүгийн уран бүтээлч инженер төгөлгийн ажилчид үзэгч та бүхэндээ Steppe Arena-гаас Шавтовкийн 18 хүртэлх насны Азийн аврах шалруулах тэмцээний эхний өдрийн одоо тоглолтуудыг шууд дамжуулан үзүүлж байна. Хэсэг хугацааны дараа тэмцээний нээлтийн аль биесний ажиллагаа эхлэх болно. Ингээд статистикийн хорооны олон улсын хоккей холбооны статистикийн хорооны шүүгч төлөөлөгч за мөн Монголын хоккей холбооны ерөнхий найрамдлын бичгийн дараа Готон Баяр нар өнөөдрийн одоо хоёр дахь тоглолтод шилдэг тоглолт үзүүлсэн хоёр багийн тоглогчдын төлөөллүүдийг шинэж урамшуулна. За багийн хавлагч 17 дугаартай Мухаевиг өнөөдрийн тоглолтын бас одоо Туркменстаны шигшээ багийн өмнөөс хамгийн сайн тоглолтыг үзүүлсэн тоглогчоор нэрлэж байна. За аргагүй эсэх шартаа хортой дайчин тоглолтоо тэгээд арай хэтрүүлээд ганц нэг алдаа аваад өнөөдрийн тоглолтод 4 удаа дөрвөн судалт суудсан. За тэгээд Туркменстаны шигшээгийн тоглогч Аразуу юу одоо багийн гол хамгаалагчдын нэг тоглолт бас гарсан. Тэгээд энэ бас нөлөөлчлөөд гадрын гол. За их хачирлалтаа. За энэ андуурсан баха. Ийм баха ч одоо 45 дугаартай тамирчин гараад ирэх нь гайхлаа. Энэ 88 дугаартай багийн ахлагч Харустам Хонов 3 голыг оруулсан шүү дээ. Тэгээд 1 голын дамжуултыг өгсөн. За Узбекистан Туркменстаны залуучуудын багта баяр үргээ хойлонд нь гайхалтай бас одоо хоккейн тоглолтыг бидэнд үзүүллээ. За ингээд ялт байгуулсан Узбекистан улсын төрийн дуулыг хамтаа сонсъё.